Өглөө хэлбэртэй хамтдаа үзэгчтэй маш их баярлалаа. Өглөө хэлбэр өглөөний зочин болон эхлүүлэхэд бэлэн болсон байна. За, студент маань өглөөний зочин хүрэлц ирсэн байна. Танд өглөөний мэнд төргий сайхан амарсан уу? Өглөөний мэнд сайхан амарлаа. Та бүхэн сайхан амарсан уу? Баярлалаа. Бидний урлаг хүлээн авч хүрэлцээ ирж үзэгч олондаас хэрэгтэй мэдээлэл гэж байгаад. Тэгээ би үзэгчт маань магадгүй таньжааж магадгүй. Гэхдээ та бүхэндээ зочноо танилцуулъя. Сэрүүн сэлб төслийн зохицуулагч Цэцэг хүрэлцээ ирсэн байгаа. За, үнэхээр одоо сошиал орчинд хэдэн хоног л сэрүүн сэлб цэцэг гэдэг одоо энэ үгнүүд маш их явлаа л да тий. Тэгээ яг энэ ямар төсөл, ямар учиртай төсөл Улаанбаатар их хотод маань тий. Улаанбаатар хотын иргэдэд зориулагдаад хийхдэг гэдэг таадлаар үнэн зөв бодит мэдээллийг өглөө сайхан сэргийг байгаа хүмүүсийн тархинд хүргэх гэсэн. Баярлаа. Ийм боломж олгосон. Тэгээ тхэн үний харах онцгой өөрлөх. Гэтэ нийгэм толгомжж байгаа асуудлыг хүн болгон өнөөдөр боддоор нь хараад амьдраа тажиугаар амьдраад ажил хөдөлмөрөөр эхлээд оршоо явж байгаа Улаанбаатар хотод. Тэгээ Улаанбаатар хотод ер нь тоогдохгүй үлдсэн олон асуудлын нэг ногоон байгууламж асуудал байдаг. Ногоон байгууламж өнөөдөр ямар хэрэгтэй бид нар зуны нэг заа нэг 5 сараас 10 сар хүртэл 11 сар хүртэл талбай дээр төв талбай дээр хөлбөмбөгийн ногоон ширдэг тахад ямар их хэрэгцээ шаардлага байгааг нь харцсан болгоо. А туулын эрг орчмын тогтцолт хийгдэт явахад тэрнгэр туулын эрг дагуу явах замын хөдөлгөөний ачаалал иргэдийн орчмоос хөдөлгөөний харахад ямар хэрэгцээ шаардлага байгааг бас хүн болгон харсан. Ахиад мөн түншлэн дугуй цагаан ярьж байгаа богдын амрах хүрэлэн байгаа шүү дээ. Богд туулын тэр уул руу гардаг халхагчдын одоо тэр реакшн маш өндөр байгаа хгүй цингэлтгийн гаднах циркийн гаднах хичнээн гоёллоо. Хүн болгон тэн дээр очиод нөгөөний зурсаар гардаг кинон дээр гардаг ногоон байгууламжн дээр те чирдгээ дэвсээд үр өгтөйг тоглоод наадад идэж уугаад ингээс суух боломжийг хотод бүрдүүлэхэд хэрэгцээ шаардлага нь ямар өндөрт тулцсан байгаа юм бэ гэдэг хүн болгон харсан байсан асуудал. Тэгээ өнөөдрийн төвшөнд сэлб голын одоо зохицуулагчаар ажиллаж байгаа сэлб голын одоо сэрүүн сэлб төслийн зохицуулагчаар ажиллаж байна. Яг энэ төслийн ажил бол ерөөхдөө эхлэх процесс нь бол ерөөхдөө ногоон байгууламж Улаанбаатар хотын одоо нийслэлийн зарчмын одоо ажлын үргийг гүйцэтгэж байгаа сумын газар даргаын богино хугацааны бодлогот одоо орсон байгаа. Энэ асуудал дээр тусгагдсан ногоон байгууламжийн сэргийг сайжруулах энэ асуудал дээр тусгагдсан төслүүдийн нэг юм байна. Тэгээс сэлб гол бол ерөөхдөө та бүхэн өөрсдөө ч мэдж байгаа. Яг одоо цаашаа санзаа ихэс доошоохон ингээл орж ирж байгаа. Баг маягийн амьд орж ирж байгаа. Энэ процесс бол ерөөхдөө сэлб өнөөдөр цэлцэл урсж яах нүгэл урсахгүй байна. Сэлб орчимд байсан ан амтан шууд эдээш дундаадаг байсан нү заахсууд нь хаа нугаа юм байхгүй байна. Хийх нь алга болж байна тийм. Өрчлөх нь нүртэл алдагдцсан. Ингээд технологийн тэнцвэр талаас алдагдцсан явж байгаа. Ахиад нин тэргүнд ер нь юу гэдгийг гүр даавал сайхан амьдралтай гүрний цатх амьдрал харахуу болоод яг энэ одоо юу гэдгийг амьдралын төвшний ялхамж халаагаар хүмүүсийг иргэдэг юу гэдгийг тусгаарлах. Ийм процедур хот гэдэг зүйл бол байхгүй гэдэг байх ёстой байхгүй юу? Энэ бол байхгүй байх ёстой. Гол өөрөө юу юм бэ гэхээр гол өөрөө үндсэндээ амьдралын ялхааг энэ амьдралын чанарын төвшин байгаа даа шүү дээ. Амжиргааны төвшин гэж ярина. Амжиргааны төвшнөр хуваагдчихж байгаа эдгээр хүмүүсийн амьдралын ялхамж халаагүйгээр яг тэр ногоон байгууламжийг хийгээд ингээд өгөхөд бол яг тусгаарлагч гэсэн орчны бүсгүүд бол нэвтрэлцэх зөвлөлт нь аюулгүй бол ялхамж халаанд багасна. Амьдралын одоо чанар дээшлэх хэрэг амьдралын чанар гэж хүмүүс ойлгоод байгаа шүү. Амьдрах орчин сайжрахаар хүмүүсийн сэтгэл санаа яхан сайхан болно. Иргэд амьдрах орчны нөлөөс бохирч байгаа бүх зүйлүүд өөр болж эхэлж байна шүү. Ядаад одоо юу гэдгийг тэр жалга тэ одоо үерийн далан гэд барьсан байгаа жалга ч ер нь хогийн цэг болсон байна. Тэ өнөөдрийн төвшөнд ахиад тэрнгээр байгаа айл өрхүүдийн хүрсний бохирдлын асуудал сэлб голын ширгэх өндөр төвшөнд очиж байна тийм нөлөөлөх бохирдлыг дээшлүүлэх мөн түншлэн тэнд байгаа хүүхд багчууд адилхан тэнцвэртэй орчинд тийм орчны одоо нөлөөллөс бохирдохгүйгээр орчны нөлөөллөс эрүүл мэндийн хохирлт болохгүйгээр илүү сайхан эрүүл сайхан газар амьдрах энэ боломжийг бүрдүүлэх нөхцөлийг бүрдүүлэх гэдэг юм бид нар зөвхөн голоо сэргээснээр юу сэргэх юм гэж хүмүүс ярьж байгаа. Улаанбаатар хотын тоосчл өнөдр ямар байгаа лээ. Одоо гадны жишээг ярихаар гадны жишээ ярьлаа гэдэг хүмүүс нэгдэг тийм. Яг өнөөдрийн байдлаар одоо жишээ нь хам мөрнөрөө зүтгэж байгаа Чангачи голын салбар голоодыг тогтчуулаад голын урсцыг нь тогтворжуулаад экологийн тэнцвэрийг хадгалахад тэн дээр гарч ирсэн цаг уурын нөлөөлөл нь зуны хит халуун үед те градусыг нь 1.5 хувиар бууруулж гисэн гэж ахна гол нь. Тэгэхээр энэ чинь агарын одоо өнөөдөр агарын бохирдлоос гадна дэлхийн дулаарлах асуудал яригдчихж байгаа энэ цаг үед бол бид нар энийг анхаарахгүй байж болохгүй. Яг үндэ бол бид нар юу гэдгийг бусад улсуудтай харьцуулахад бид нар хэдий 30 жилийн дараа эхлүүлж байгаа ч гэсэн те одоо яа болохгүй гэж. Ингээл юм бол нөө сэлвчгүй, ластачгүй, толгойтчгүй, баянголчгүй
эдгээр энэ хотын дундуур урсаж байгаа голод маань богцолтой ширгээд ер нь гол гэдэх юм Улаанбаатар хотод ер нь үлтэргүй байдал төрж байгаа хгүй. Тэгэхээр голын одоо юу гэдэг энэ төслийн ерөнхий санаа нь усаа эхлээд хамгаалах хэвээр. Усаар дамжуулаад агарын богцол агарын чигшил одоо энэ юу гэдэг хүрэлэн бов орчныг хамгаалах хүрэлэн бов орчны экологийн тэнцвэрийг хамгаалах энэ зүйлүүд яригдчих болж байгаа. Голоо ингээд хамгаалъя, сэлб төслийг хэрэгжүүлээд ингийн орчныг сайжруулъя гэхээр нэг санал шираа хатгах юм бодоод байгаа шүү. Үндэс сэлб гол 100 жил тутамдаа нэг үер үлдэг. 1966 оны одоо үер байна. Сүүлд орж ирсэн одоо 2018 оны үер хот руу их ус орж ирсэн. Энэ байдлууд ч одоо бидний сайн мэдгээр бол яг нэг ийм арт тавиарч одоо ясна живлээ шүү дээ. Ер нь аюу хэцүү байдал төржсэн. Тэрнгээр нөгөө байр орон сууц нь ч гэсэн маш хэцүү. Орц руу нус ороод архич шинэ айлууд урсаал хүүхдээ амнасаараа цайласлагдах шинэ асар их хүндрэлтэй асуудал байгаа даа. Тэгэхээр энийг бол нэг санал чирэ гэдэг зүйлээс арт юм битгий хараач. Эргээд энэ байгалийн одоо төсөл байдлыг бид нар байгалийн хүчин зүйлийг бид даван туулах чадамжаа нэмэгдүүлэх асуудал яригдчих байгаа юм. За түрүүн дэс таны ярианаар гарч ирэв. Энэ төслийн гол утга учир нь бол гол хамгаалах гэж байна. За хамгаалахын тулд яг жоох юм яах вэ? Яг ямар ажил хийх вэ? Хамгаалахын тулд бид нар дэдхий хамгаалах хэрэгтэй. Урсгийг тогтворжуулах хэрэгтэй. Экологийн тэнцвэрийг хадгалах хэрэгтэй. Нөгөө өрсний бохирдлыг ороод ирж байгаа. Усыг нь тогтворжуулах гэдэг дэгдэг маань одоо ерөнхийдөө дэлхийн бусад жишгүүд харахад усны инженерүүд их ч гэсэндээ гурван улсын усны инженерүүдийг хачир харууллаа л та. Бид нар ерөөсөө тунгаагуур гэдэг юм ерөөсөө байхгүй байгаа байхгүй. Усыг тогтворжуулаад яаж урсгийг нэмэгдүүлээд яаж хадгалах юм. Сэлб гол гэдэг харахад бол сэлб гол ерөөдөө 68 орчим хувь нь яг энэ хур бороо энэ хурд хүндснаас хамааралтайгаар урсцсан чигэд явдаг. Тэгэхээр хуртаа жилдээс ахаа урсан, зэлцэлтэй сайхан урсаад өгнө. Хур багтаа жилд ерөнхийдөө урсцсан татарчдаг гэсэн үг. Тэгэхээр урсцыг тогтворжуулах нь гэдэг нь бидний асар том асуудал болоод байгаа. Steam одоо Steam буюу pond гэж яриад байгаа. Тунгаагуур цөөрмийн асуудлууд энэ дээр бас хилж байгаа. Тэгжээж нөгөө нэг цөөрмгүүгээр юу гэдгийг экологийн тэнцвэрийг бид хэлээд хадгалах нь байх тийм байгалийн нөхцөл байдлаа харах нь байх. Цаг уур одоо юу гэдгийг бороотой жилдээ ороод нөгөө нэг гой хүрээлэн байх орчныг гой анзалчдаг. Бороо ороогүй жилдээ хуурай ангил тэрнгэр 1000 хүн алхаад ямар ширэг байхгүй. Тэгэхээр хамгийн түрүүний асуудал бол усаа хамгаалах асуудал одоо юм. Улаанбаатар хотын усын нөөс 30 жил гэж ярьж байна. Өнөөдөр хин усаа хамгаалж байгаа. Хитэн чөдөө угаахдаа карантин хааж байгаа юм байл. Асар өнтөр нийгмийн сэтгэл зүйд те арт өмнө оролцоотойгоор хийгдэх олон зүйлүүд байгаа. Сэлб гол маань өөрөө туул гол руу зүтгэдэг гол. Тэгэд ингээд ярихад бид нэр үндсэндээ гэдгийн усны ихе хамгаалаагүй, усны ха урсцыг сайжруулаагүй тохиолдол бол Улаанбаатар хотын усны асуудал хүнд нөхцөл байдалтай байгаа гэдэг арт өмнө маань бүгдээрээ сайн ойлгож авах гэж бодож байна. Тэгэхээр энэ дээр болоод яг гэдгийг зөвхөн намаа гэж харах биш бид бүгдийн оролцоо энэ дээр асар их өндрөөр тавигдана. Одоо ирээдүйд яг гэдгийг өнөө маргаашараа бидрийг одоо ерөнхийдөө хараад өнөө маргааш манд амьдрал нь ч бүр одоо ийм болох ч гэдэг яг юм нийгмийн байдал эдийн засгийн өндрөл гэл олон зүйлүүд л бид нар сэтгэл санаа зовж байна. Тэгэхээр ас холыгаа харахад нөө ирээдүйн хаачудаа юу үлдэх вэ? Устаа үлдэх юм уу? Устгүй үлдэх юм уу? Энэ бүх зүйл ч ашигт бодлын хувьд өндрөөр тавигдаж орж ирнэ л дээ. Иргэд маань одоо ойлголт нь буруу зөрүүгээс болоод олон л одоо олон талд хуваагдаад байна л та. Ер нь эцсийн зорилго нь бол миний одоо харж байгаагаар бид бүхэн иргэд бид бүхэн өөрсдөө л чаргалтай сайхан ирүүл за бидний үр хөөхтөдтэй тэрний үр хөөхөт гэж байгаа штэ бидрээр хорвоо Улаанбаатар хотод уусгүй штэ тэгэхээр тэдгээр хүмүүс зориулсан ийм сайхан орчныг бий болгоё гэдэг гэхдээ эргээ бодоход сайхан орчин гэдэг айгүй баг сэдв байна л да усан аврыг гэдэг энэ сэдвийн доор бол үнэхээр сайхан орчин жижигдэж байна те тэгэхээр хүмүүс маань яагаад ингэ эсэргүүцэл одоо үзүүлээд байгаа вэ? Сошиал орчинд л үзүүлээд байна л да. Яг ажил явагдчих ажлын одоо байран дээр гэдэг юм уу те энэ тал дээр хэр одоо эсэргүүцэлтэй тулгарч байгаа вэ? Ер нь одоо гэдэг нь бид нар бол яг үннийг хэлэхэд хүн ер нь хүнээсээ хамааралтай амьдардаг гэдгээ нийгэм гэдэг үндсэн хувьд хүн алтагдцсан юм байна. Нийгмийн шинжлэх ухаан ч өөрөө одоо социологч хүмүүсийн хэлдгээр бол бид нар хүнээсээ хамааралтай амьдрах ер нь болцсон юм шиг сошиалос хамааралтай хэтрэх амьдраад байгаа юм шиг тийм. Тэгэд гадаа гараа талах явах агаар нэг мөртлөө хүрээлэн борч нэг мөртлөө хүн болгоо өөр өөр ертөнцөөр л амьдардаг. Энийг бол буруудах ямар ч та нөхцөл боломж байхгүй. Ахад дээрэс нь энэ нийгмийн одоо асуудлуудаар хэтэрхий олон жил ард иргэдийн ихтгэлээр тогсны нэг гай нь гарч байгаа юм уу тал гэж харж байна. Бүх зүйл улс төртэй холбоотой болцсон тий. Уг нь энэ чинь бидний л нийгмийн асуудал юм шиг харагдаж байна. Тий, нийгмийн асуудал. Уул нь бол хүн болгоны асуудал. Тэгээд яг хав сэлб гэдэг гол
би одоо энийг айгүйх хилчлээ. Сэлбэр дамжуулж одоо сэлбэт хийл олон уул ус булаг шанд байгаль орчноор дамжуулаад хийний бүтээнийг л гадны тусламжийн байгууллагуудаас олон одоо долларын тусламж авдаг, олон сая долларын тусламж авдаг, олон мянган долларын тусламж солилцооны хөтөлбөрт ордог. Эдгээр асуудлууд нь дандаа хэрэгжихгүй бэлэл хогт үсэн болол өнгөрчдөг. Ер нь хүнний мөн чанар юу байх хэвээр хийхс юм а зориод хийчих юм бол үр дүнгийн заавал хардаг байх хэвээр. Тэгэхгүй зүгээр нэг 5 цас аваад ингэж тарамдаж өнгөрүүлдэг байсан энэ он жилүүдийн итгэмж нь иргэдийн итгэлийг бууруулж байгаа нэг зүйл байхгүй. Хүн болгон гоё ярина л да. Хүн болгон гоё ярьсан, хүн болгон хийх гэж зорьсон мэт харагдаг боловч үр дүнгийн хэч өгөөгүй. Ард түмэн одоо уурлаад байгаад нь буруудах чамарч үнсгүй болцсон. Бид нар одоо баг бид гурав сууж байгаа би биндэж итгэхгүй юм зэний одоо нөхцөл байдалд амьдарч байгаа шүү дээ. Тэгэхээр энийг заавал нэг хин нэгэнд итгүүлэхэд таа шаардлагагүй ш. Хамгийн гол нь тулгумч асуудал иргэн та өөрөө ямар орчинд амьдарч байгаа нэг өнгийг харагдгаач ээ. Эргээд бид нар ирээдүй хаач вэ? Устаа бол тусгүй л дүү гэдэг асуудал юм дүүд нөө. Энийг далаацтайгаар хамгийн гол нь зүгээр нь хэсэг бүлэг хүн чимээгүй байжгаад одоо өмнөний төрөний хилсэмчлэн төсөл хөтөлбөр хэрэгжүүлсэн болоод хогт өгөөд өнгөрчих биш. Ард иргэдийн анхаарал энэ рүү нэг цэгэргүй тулчиж энэ хөдөлгөх цөм хүчин болох байхгүй. Тэгэхээр чи би та гэж хэлцээд авах ямар ч хэрэг байхгүй үнсэндээ. Сэлб гол хийнийх юм, ард түмнийх. Сэлб голыг ундаалж идэлж хажуугаар нь амьдарч байгаа амьдрагааны төвшин сайжрахгүй, сайжрахгүй юу? Тэтэр энэ л асуудал. Ард түмний л асуудал болж байгаа байхгүй юм шиг. Тэр хүн болго энэ дээр оролцоогоо нэмэгдүүлээд одоо заавал одоо юу гэх юм тэр мэрэгчлэлтэн хийн гэдэг биш. Бидний оролцох асуудал байхгүй. Хүн болно юм. Санаа таах асуудал. Хүн болгон л тусав шүү дээ. Усгүй амьдрал гэдэг төсөл гэж амьрчсэн үст дээ, тийм. Энэхүү төсөл дээр бас одоогийн төслийн одоо төсвөн хүртэл ингээд батлагдсан. За ингээд зэрэг гэдэг хүн бол юу юуг л одоо их мөнгөнд төр очоод энэ ажлыг бол хөнгө маргаашгүй хийгээд дуусгачна. За ийм хүү үзэл бодолтой хүмүүс бол маш их байгаад байгаа. Энэ тал дээр бас төсвийн хувьд юу байгаа? Юу ч аахгүй л та. Тийм. Хамгийн харамсалтай. Гэтэ яг би одоо намны бэлгээр ашигтай бэлэг гэжтэй. Хизээ нэгэн цагт энэ төрөмч бай. Хинч хамаагүй. Энэ гол ус. Ер нь ингээд нэг өнөө маргаашаа хөдөлгсөн ам арга цаасан зүйл те энийг дэмжих биш ирээдүгөө яаж аврах вэ гэдэг зүйл дээр бас акцент өгөөд бодлогын хувьд аягүйсаа хараасаа гэж бодож байна. Энэ хүрээнд ч гэсэн бас Монголс ерхийлэгч болоод ерхий сайдын хэрэгжүүлж байгаа одоо тэр бомбодны төслийн хүрээ баль ярагдчихжээ шүү дээ. Ус ч өөрөө юу юм амьдралын их байхгүй охин байхгүй юу. Тэгээ энийг усыг хамгаалах юм нь юу юм мод нь. Тэгэхээр одоо алсын хараа хөтөлбөр шинэ зэрэгэлтийн бодлогын хүрээнд ч гэсэн ногоон байгууламжийг дэмжих ард иргэдийн орчныг сайжруулах ахад ирсний экологийн тэнцвэр хадгалах гэдэг. Бид чинь одоо өвлийн хэдэн сартаа отоо амьдрал та зурлаж байгаа зундаа тоосчлээл хүмүүс болгон харшил аллергитэй л явчихтэй өнөөдөр. Эмнээс гамаарлалтай амьдртаг өвлдөө хайна томоога хүрчин гараа дагаарлал гэхээр орчны бохирдлын амир өндөр хаарын бохирдлын өндөр байдаг. Зундаа гараал цахил ихээр алхах явах гэж гадранж байхгүй дугуй оноо 5 метрч явчихдаггүй хэмжээнд л шүү дээ. Тэр энэ цогцоор нь авчлал харах хэвээр. Зөвхөн гол гэдэг утгаараа шинжэн концепц нь өөрөө бол асар өндөр агуулмжтай. Тогчлт гэж харж болохгүй тий. Тэгээ одоо бол яг хөөд хүмүүс тэгэл мөнгө мөнгө яриад байгаа. Тэгээ намны бэлгээс ашигтай бэлэг хэзээ нэгэн цагт хин нэг хийх юм аа гэхэд боломж бололцоог нь хангадаг үсэ. Өнөөдөр юу гэдэг бичэдэд тулах юм бол хинчил усаа хамгаалъя гэдэг тэр 100% тэгтээ дуу хоолойгоо нэгтгэхэд явна вэхгүй юу? Ер нь тавч тавдахгүй аравч аравдахгүй туслах юм. Харин сошиалор явж байгаа хүмүүс хараад эрэг ойлголттой мессежнүүд аяих болон байгаа. Маш ихээр би мессежнүүд ирж байгаа. Өчтөр гэхэд л аяих хөрхөн. Би ахтайгаа ингээд нилээд хагнуурын юм цехт байгуулсан юм аа. Наас илб гол төр чинь дүүн тэ ахтайгаа хамтраад дүүрэн гэсэн бүтээн байгуулалтаараа сандал чирээ юм хийж өгмөр бай. Гэт ийм залуу generation-ийн хүүхэд бичиж байгаа хэрэг. Тэгээд их таач алдах гараа гэж бодсон дугаар өнгө. Тэр дор надад залхаж байгаа. Аа сайн байна уу? Би сэлб голын нэгжтэй албацсан. Нэг ийм асуудлаар би ч амруу битсэн хөө чи надад ярьж байна. Амар өөдрөг байгаа хгүй. Тэг мэдөө чи оролцоогоороо юунд ч оролцож болно. Бүх юм нээлттэй. Хөдөө орон нутгийн оршин суугч төртөл би 50 сая төгрөг хийх гэсэн мага надад мессеж ирсэн. Тэгэхээр тэр хүмүүс усаад байгаа жандардаг хүмүүсийн ойлгоцсон байгаль хөдлөлийн хайрлах ойлгоцсон. Яг энэ нийгэмшилтэй, докторшилтай байгаа энэ хотын төвд амьдардаг унгийн хотын иргэдтийн төвшин хоёр асар өөр байна. Байгальд байгаа амьдарсан хүмүүсийн ойлголт
өөр байгаа байхлыг хараад амьд зүйл юмсаа. Маш их шүүмжлүүд ирж байгаа. Танд бол өөрт мэдэгдэж байгаа хэрэг тийм. Ер нь энэ ажлаас нэг болждаг ч юм уу. Лээ, ер нь алтай ч гэсэн тийм бод төрж байв. Алтай гэдэг бодолч айл хавар төрцөн байсан л та. Аа. Йоо, ингэдэг нөгөө хүн болгоны үүдэг сахаас уучих юм амархан биш. Тэг хин ч мэддэггүй юм шүү дээ. Яг амар алтан тушаалтай хүн ихэр алтан тушаал байхгүй. Яа яах гээд байгаа гэхээр сэлбэр яваад байдаг тийм. Эний чинь одоо байгууллагын төвшин төвшний ахиулахын тулд хад эдэрт ойлгуулад энэ ямар ач холбогдолтой юм бэ? Тэр дарагт нь ойлгуулах. Тэр доор нь ажиллаж байгаа мэрэгчлэгчүүдэд ойлгуулах, мэрэгжлийн салбарт нь ойлгуулахын тулд олон үйд халгыг сахиж суулсан. Одоо би 100 ч гэсэн пост хийж лээсэн. Ортноор яваад хөл ингээд амар хавгандсан, хөлөө эвгүй болгочоод яг хөртөл би ингээд хаалгуудын хурлын тархан хөлийг л нэлен гуйгаал одоо гуйгаад, говшихыг говшаад сүлдээ одоо бараг ууралж үзүүлэх шахуул болж байгаа сэлбээ ерөөхдөө хөдлөгч байна. Тэгээ олон даваагч тавсан л та. Яг үүг хүмүүс югдгийн юм болох нэг амархнаар хараад майчиг л авч тавьчихсан юм шиг байна. Яг үүндээ бол энэ нэг шаардлал бас хүчнөө хөдлөх хөдөлмөр баг хамт олны зүйл явж байгаа хэрэг. Нэг бодлогын үрэнд. Тийм ба. Тэгэхгүй тэгээд югдгийн бэлгийн юм шиг хараад байж болохгүй. Хин ч анхаардаггүй байсан юмнууд чинь анхаарал нь авчрах чинь бас нэлээд оролтлого, нэлээд хүчин чар болсон ба. Тэр үед бол би яг ингээл нэг бичиг цаас гэлэнгүү тариу бичиг байхгүй амар удаан процесстай төрийн албаны процесс чинь. Одоо миний постуудыг эргүүлээ харах юм бол 8 9 сард 7 сард энэ тэр аягүй их ингээд нөгөө нэг яг тэр процессууд аягүй удаан. Тэ аягүй шүмжлэгийг би төрийн албаг маш их шүмжилсэн баг. Яагаад нэг ингээд А4-ийн цаасыг 10 минут ушаа танилцуулж болдог юм бэ? Яагаад 14 хоног хүлээхэд хойлоох цаг үлээхтэй байдаг юм бэ? Атгийн тэнэг хүн ойлгоод ингээд ямар ч мөнгө цаастай холбоогүй юм бол холосоо хамгаалаа гэж байгаа л яа цааг нэг үг харагдгүй юм бэ. Тэг мэдчлэн олоо асуудалтай тулгарсан байхгүй. Тэгэд яг өнөөдрийн төвшөнд яг ингээл сэлмэн муутай сайнтай хэлэгцэн ч гэсэн арт юм. Сэрүү сэлб гэдэг нь асар сайн танигдчих чадлаа. Тэглээ тий. Тэг тэр нь бол аюу баяртай л байна. Хүмүүс хүмүүстэй харах үнцг нь өөр хүлээлт нь бас өөр л байна. Өөртөө ч яг ярилцаад уулзаад суухад бол одоо нэг олон хүнд юмнуудыг ардаа гараад одоо уртлын нөгөө нэг гэрэл нь нээлттэй байгаа нэг гэрэлтэй харагдаад байна л та зам нь тий. Тэгэхээр сүлд бас харж байхад солонгосын мэрэгчлэгтэнүүдийг авчирсан байсан. Та түрүү ярианда 3 улсын мэрэгчлэгтэнүүдийг авчирсан гэж байна. Тэдгээр хүмүүс маань ирээд юу гэж байна? Бас тэдгээр хүмүүсийн холын үнээс үүсэнс гэдэг шиг тий. ICF бол Монголд ирж байдаг олон улсын байгаль хамгаалах сан Америкт үндсэндээ төвтэй. А тэр байгуул бол ирсэн биш ирээгүй. Аа оролцсон. Тий. Би бол би авчирсан биш тий. Бас буруугаар авчирсан. Италид авчирсан би авчираагүй. Ямар ч байсан Италийн элчин сайдын ямар холбогдож ирсэн. Тэгэхээр хүмүүс нөгөө авчирсан гэл ингүүд ч одоо бас ингээд хоёрын мөнгө ингээд ингэж тэгж яаг ингээд хардаад унахлахаар эхнээсээ одоо бүх юм цэвэрхэн ингээд харагдчихсан дээрээ гэд бүгдийн тайлгнууд яваад байгаа. Яг үндсэндээ бол Итали мэрэгчлэгчнүүдийг болон Америк мэрэгчлэгчнүүдийг бүгднийг нь голсон дээр аваачаад бүх юмнуудыг харуулаад таниулаад ер нь бол бид нар мэрэгжлийн ур чадвар өндөртэй усны инженерүүд тэгээ байгаль хамгаалагч олон байгаа. А энэ дээрээ бид нар юу гэдгийг энэ бол голыг сэргийх нь яг хотын дундуур урсдаг голыг сэргийх төслийн хувьд анхны хэрэггүй. Тэгэхээр бид нар нөгөө бие чаднаа уртаа тавих биш. Хин чадаад хин бас алдаж үтсэн юм бэ гэдгийг алтаагүй хийхийг л одоо зорьж байгаа гэсэн үнцэндээ. Тэгэхээр тэр хүмүүсээс алтаж үтсэн хүмүүсийн алтаагийн төвчлэн гэдэг бол асар том даваа болохгүй бид нарт. Тэгэхээр бие чаднаа гэж дайраал орчдаг. Өнөөдөр 350 м газрыг та бүхэн мэдж байгаа. Төвчлэл эргийн төвчлэл хийгдсэн Америк элчин нуртал. Ямар ч зэрэгтэй Ярхан байр байдалтай. Яаж тэр тунгаан гуртын ажиллаад байгааг нь усны инженерүүдтэй очиад асуухад л мэдгэтэндээ. Усны одоо тунгаан гуурын төвшин урсцыг оруулж аваад тус уналтын төвшин хүртэл буруу байх гэж байна. Тэгэхэд уйр ус орж ирдэг газар аваачаад бахан том том бэлтээ аваач тавьсан. Бэлтээн дээрээс нь 2-3 давхар бэлтээ аваач тавьсан. Энэ өөрөө эрсдэл байхгүй бас. Тэгээд тэр даагуур явж байгаа 7-ны шугам муу инженерчлэлийн асуудлуудад асар олон асуудлуудтай орхигдулсан байгаа даа. Тэгээд уйрийнхаа далангийнхаа доторлтод нь суух барих сандлын хийцэн. Уйр усаад ороод ирэх нөгөө их төрөнгч төсөө мөнгөөр хийж байгаа төрөнгч усаад яваад өгнө үү гэдэг. Тэгээ өнгө нь гундаад нэг агчтын үндэ болсон баг шинэ. Хүүхдүүд ч тэнд гарч тоглолцдоггүй шүү дээ өнөөдөр. Тэгэхээр энэ өөрөө зөвхөн тогтчлтын ажил биш. Энийг би чадмагаа уртаа тавиад хийх биш. Хин алдаж үдсэн, хин хийж чадсанаар нь бид нар шударгал юм байна тий. Тий. Тусламжийн авъя. А нэгдүгээрт ахиад энэ хүмүүсийн тусламжийг аваад оролцоогийн нэмэгдүүлээ гадны алдаж үдсэн хүмүүсийн экспертүүдийн тусламжийг авсан байхад Дама Монголын усны инженерүүд, Монголын одоо геодезорг төсөл хийж байгаа хүмүүс, Монголын архитекторууд,
дахиад Монголын ландшафт архитектурууд туслах солилцож байгаа юм. Тэгэхээр бид нэр өнөөдөр Улаанбаатар хотод дундуур урсдаг таван голууд Дамаа, Улаастай, Баянгол, Толготын голууд гэдээ ингэж явж байгаа. Энэ голуудыг өөртөө их татмж байна. Мэрэгчлүүдээ бэлдээд авч байгаа үндсэндээ. Тэгээ энэ боломжийг хангаад явах юм. Түүнээс одоо юу гэдгийг би ганцаараа харагдаад байгаа боловч энэ чинь усны мундаг докторууд бидний ардалд тусалж байна. Усны нэг номерын Монголын докторууд. Экологчд нь бидэрт хамтарч байна. Тэ архитекторууд нь бидэрт зөвлөж байна. А түүнээс шүү гэдгийг би бүгдийн хийх гээд ингэж байгаа юм хэрэвсө бишээ. Мэргэжлийн өндөр уур чадвартай Монголын гих бүх мэргэжлүүд нь сэтгэл одоо юу гэдгийг тэр хүмүүсийн мөрөөдлийн болсон зүйлийг биелүүлэх чагаад тэ хамтаа хийя гэдэг юм нэг зэрэг рүү мэргэжлүүд маань өөрсдөө ингэж олцоогоо нэмээд харсан байхгүй. Ямар ч их ашиг сонирхол дотор хүмүүс асуухгүй. Би нэг мөнгөөр хийгээд үгүй. За би одоо мэддэй юм чи үнтэй шүү. Нөгөө гэрээ чи хаана цалин чи хаана гэж нэг ч асуухгүй шүү дээ. Мэргэжлүүд нь тэгээ тэрэнд бас би ашиг талархаж хүлээж авч байгаа. За маш их баярлалаа. Тэгээд сэрүүн сэлб төсөл маань хэдийн хугацаанд хэрэгжих үү гэдэг асуудал бас их том зүйл баг. Магадгүй бид нэр хэдэн жилийн дараа дахиад бас ярилцханд өөрийнх нь ч юм уу те. Магадгүй энэ төслийн дараа дараагийн одоо залхам чалаануудыг аваад ярилцаж магадгүй л те үзэгч олондоо мэдээлэл өргөж магадгүй. Таны хувьд одоо сэрүүн сэлб төсөл маань ерөөхдөө бол хэрэгжээд зураг одоо гэдэг эхэлж байна. Ерөөсөө л эхлэл гараанаас л бид нэг жоохон мултаацсан байхгүй юу? Энд дээр гацчихсан зүйл нь юу юм бэ? Үндсэн нэг боглох чиглэлийн хувьд бид одоо тусдаа бүтцтэй голоо хамгаалахаа сайжруулах, урсын сайжруулах гэмтэд байгууллага байдгүйсэн юм. Энийг байгуул яг одоо энэ байгууллагатна гэдэг нь асар том хэлхэц болж байгаа нэгдүгээр. Хоёрдугаар төрлийн төвчин гэсэн харьцаа хандуулах нэг боломж болж байгаа. Аа нөгөө төвөр энэ төсөл хурдан явах үгүй нь ард иргэдийн цэр оролцооноос л хамаар. Одоо бид нарт юу гэдгийг май гэд өгчих юм уу? Заа гэд хийчих. Нөхцөл боломж болцоо байхгүй. Энийг яаж бүрдүүлэх вэ гэдэг нь толгойн өвчин л болсон явж байгаа яг өнөөдрийн төвшөнд. А гэхдээ баяртайгаар хэлэхэд ер нь хүн болгосон сошиал дээр байдаг шиг байдаг юм байна. Гол ус байгаль ихтлгийн хамгаалалт гэсэн асар өндөр оюуны потенциалтай тий. Энэ бид нар чухал зүйл шүү гэдгийг харсан. Нийгмийн харилцаа өндөртэй компаниач хүмүүс байж штэ. Ард иргэд байгаахгүй. Тэгэхээр энэ хүчил хамгийн том тусламж болно. Энэ хүчил одоо төслийг гацаахгүй сайхан уршлуулаад аваарлах болно. Бага. Ер нь бол. За маш их баярлалаа. Баярлалаа. Тэр үнэхээр одоо хэрэгтэй мэдээллийг хүмүүст өгье гэж зорьсон. Тэгээд энэ сэрүүн сэлб төсөл маань хэрэгжээд хинт ашигтай юм бэ гэхээр магадгүй одоо телевиз үзэж байгаа хүмүүст надад бит өртөттэй ингээд энэ студид байгаа хүмүүст өөртдөө бидний үр хөвгөтэд бүгдэнд нь ашигтай гэдгийг л ойлгочвол хамтдаа ингээд хүлэн зөвшөөрөд ардна одоо за магадгүй гар би оролцдог юм ахэ дэмжээ сумаар байгаа байхгүй тэгээ дэмжиж сууж байгаа хүмүүсийн нэг шүү гэдгийг бас энэ төршнөд хэлмээрэн 1000 мянган хүмүүс дэмжиж байгаа лоо гэж бодчихэ. Ажилт нь амжилт хүсье. Баярлалаа та бүхэнд ч гэсэн зөв ойлгох зөвх гэж жаад тэгээ өөртөө ч гэсэн зөв өнцгөөс харсан байгаа. Зөвхөн одоо цэцгээ хоёр хүүхдээ аваад сэлби эргээр зугаалах гэдэг биш байхгүй. Би хашаа амжилт гэдэг юм шиг байхгүй. Тэгэл энэ алгацыг зөв өнцгөөс нь өргөсөн та яртаа ч гэсэн баярлалаа амжилтсэн. За баярлалаа. Үзэгч та бүхэндээ зочноо дахин танилцуулаад ярилцлага өндрлээ гэж бодож байна. За сэрүүн сэлб төслийн зохицуулагч цэцэг хөрөлзөөрч та бидэнтэй хамтдаа ярилцлага өргнөллөө.